За тэгвэл Монгол Улсын шадар сайд дасан ардчилсан намын даргасан ган төмөр өнгөрсөн хугацаанд эрүүл мэндийн асуудлаас улбалан чуулганы үйл ажиллагаанаас чөлөө аваад байжээ. Тэрээр эдгэж ажилдаа орсон байна. За өмнөх засгийн газрын тэргүүн шадар сайдаар ажиллаж байсан түүний хувьд Замдан шатрын засгийн газарт төрийн залхамж чанарыг сануулгах шаардлага үүссэнийг онцоллоо. За өмнөх засгийн газрын төлөвлөлтөөр бол нүүрс химийн үйлдвэрийг ашиглалтанд оруулчихсан байх ёстойч нэгч ажил хийгдэггүйг онцолж байгаамаа. Түүнчлэн засгийн газар цомхон бүтцээр ажиллах шаардлагатай цаг үед эсэргээрээ дэд сайд нарыг томилж дарга нарын тоог олшруулсан нь буруу гэж шүүмжиллээ. Нүүрс байна уу байна, эрх мэдэл тэдэрт байсан уу байсан, мөнгө байсан уу байсан. Цахилгаан станцууд барьж болох болно. Тэ? Хөрөнгө оруулагч байгаа юу байгаа. Яагаад хийхгүй байна? Яагаад хийхгүй байна вэ гэхээр ард түмэнтэйгээ бодит байдалтайгаа нүүрс тулах тийм эр зэрэг Монгол Ардын намаас бол байхгүй. Гарахгүй байхгүй. Яаж ялах вэ гэдэг шүү дээ. Энийг л үр дагавар. Хамгийн тулгымцсан асуудал бол одоо нүүрс химийн үйлдвэр байгаа. Бидний төлөвлөгөөгөөр бол өдийд ашиглалтанд орчих учиртай ийм үйлдвэр. Өнөөдөр бол ажил нь огт эхлэегүй. Тийм учраас бол яг энэ төлөвлөгөөгөө ер нь засгийн газрын залгамж чанар гэдэг зүйл одоо Монгол улсад мөнхөд яригдах сэдв болчлоо л доо. За ийхүү ерөөсөө Замдан шатарт засгийн газрын залгамж чанарыг сануулгах цаг болсныг онцолж байна. Түүнийг Монгол улсын шадар сайдаар ажиллаж байх үед эрчим хүчний реформ эхэлсэн байдаг. Тэгвэл бодлогоо зөв тодорхойлсон ч шаардлагатай төсөв хөрөнгийг нь шийдэж өгөөгөөс өнөөдөр цахилгааны хязгаарлалтанд орох нөхцөл үүссэн гэлээ. За түүнчлэн ардчилсан намын зүгээс өнгөрсөн сард дэд сайдны томилгоог эсэргүүцэж ерөнхий сайдыг огцруулах хүртэл асуудлыг тавьсан. Тэгвэл оюун эрдэнэ засгийн газрын үед ямар учраас дэд сайд нарыг томилоогүй вэ гэдгийг ийхүү тайлбарлалаа. Тэгэд ингээд засгийн газрын үүрэг даалгаврыг харахаар зэрэг нэгдсэн бодлого нь гарах нь илүү хэрэгтэй байна. Тийм учраас бол засгийн газар өөрөө бүтцийн хувьд цомхон болох учиртай. Энэ бол одоо гарцаагүй хийх ажил. Одоо аксиом гэж хэлж болно. Гэтэл энэ том бүтцээр нэмээд одоо улс төрийн их өндөр албан тушаалтнуудыг томилоод явах бол буруу. 90 томилогдсон дээр дэд сайд нар дотор бол тухайн салбараа ойлгож байгаа хүн байхгүй. За оюун эрдэнэ засгийн газар солигдож албан тушаалаас бууснаас хойш олон нийтийн өмнө төдийлөн байр суурь илэрхийлээгүй. Тэгвэл тэрээр намрын чуулганы хугацаанд эрүүл мэндийн шалтгаантай байснаас гадна намын шин даргатай танигдах байр сууриа бэхжүүлэх хугацаа олгосон гэлээ. Гар хөлөө хугалсан. Энэ бол надаас болсон. Нөгөөх нь бол тийм учраас өвчний чөлөөтэй байлаа тийм ээ. Тэгэхээр бол ийм зүйл нэг. Хоёр дахь нь бол ер нь шин намын дарга маань одоо бэртэ болох хэрэгтэй шүү дээ. Тэхийн тулд хажуугаар нөгөө хуучин дарган шовлцоол элдв юм яриад энэ ордон сууж байгаа их хурлын гишүүдийг тойруулаад хорхотхоо суугаад байвал намын даргатай асар их гай болдог байхгүй. Тийм учраас бол би намын даргад хэлсэн таны одоо 100 хоног магадгүй одоо нэг 4-5 сарын хугацаанд та одоо намын өөрчлөлт шинжилэлт одоо бүх юмаа хийж дуусаад үгээ хэлээд нам дотроо ингэ хүчээ аваад ингэтэл бол одоо би дурахгүй. Улс төрийн бодлого ч юм бол хүндэт. Энэ нам чинь шинэ лидертэй болсон. Тэр лидерээ хүлээж автал, үлгэдтэл бол би ерөөсөө гай болохгүй гэдэг ийм л зүйл дээр одоо дугаа хураасан. Одоо бол илүү нээлттэй ярилцаад явна. Илүү нээлттэй санал бодлоо хэлээд явна. За түүний хувьд ардчилсан намын дарга цогт гэрлийн үйл ажиллагаанд цэцэл хангалуун байна гэж дүгнж байна. За цааш засгийн газарт батлагдсан хуулиудаа мөрдөж төрийн залгамж чанарыг сануулж ажиллана гэлээ. Түүнчлэн оюун эрдэнэ засгийн газрын дэвшүүлсэн 14 мега төслийг ажил хэрэг болгоход хатуу зогсно гэж үзэж байна.